Сочи башки хөгжмийн далай. Сонсож ханас би сэх мууяга. Хүүхд бидний дуртай. Хөгжмийн их шиг цайцга. Нэтгэй, нэтгэй хүүхдүүдээ. Сайн бацгаан уу хүүхдүүдээ. Та бүхний хөгжмийн боловсрд зориулсан бэлтгэдэг хөгжмийн эгшиг тахайрцаг нэвтрүүлэг эхэлж байна. А энэ удаа Монгол Улсын Урлагийн Гавьяа Цөтгэлтэн Самбал Хүндэв, Соёлын Тэргүүний Ажилтан Баасан Сүрэн Нарын Монгол Бүрээн Дуудлага номын тухай хөргөнө. Авьяас болон гараа. Бяцхан мастер уралдааны тэргүүн барин шагналт Цэрэн Цоожийн Тэнгэстэй уулзна. Хөгжим сонсох цагаар Оросын хөгжмийн зохиолч Чайковскийн Хүүхдийн цомог хөтөлбөрт зохиолын Өвлийн өглөө нэртэй хөгжмөөс сонсохоор бэлтгэлээ. Нэгэн 1950-ад оны сүүлч 60-ад оны эхээр ардын найрал хөгжмийг хөгжүүлэх зорилгоор эвэр бүрийн хөгжим үүсэн бий болжээ. Нэгэн 1979 онд одоогийн Монгол Улсын консерватори тэр үеийн хөгжим бүжгийн дунд сургуульд эвэр бүрийн хөгжмийн анги нээгдэж байсан түүхтэй. Эвэр бүрийн хөгжмийн сургалтын суурийг тавьсан Монгол Улсын Урлагийн Гавьяа Цөтгэлтэн Самбал Хүндэв, мөн эвэр бүрээ хөгжмийн багш Соёлын Тэргүүний Ажилтан Баасан Сүрэн Нар 2014 онд Монгол Бүрээн Дуудлага номоо хэвлүүлсэн байна. Номонд эвэр бүрээ хөгжмийн үүсэл, хөгжил, бүтэц, хөг хөглөгөнөөс гадна дасгалууд, Монголын хөгжмийн зохиолчдын бүтээл, мөн гадаадын хөгжмийн зохиолчдын бүтээлээс хөрвүүлэн оруулжээ. Онцолж хэлэхэд төгөлдөр хуурчид хамтран хөгжимдэх ноот эгч бас хавсаргасан. Ингээд та бүхний сайн мэдих Америкийн хөгжмийн зохиолч Скотт Джоплини Цингент нэвтрүүлэгч нэртэй аялгыг хөргий. Хүүхдүүд та бүхэн хөгжмөө сонсоод эвэр бүрийн хөгжмийн дуугаралтай танилцаарай. Авьяас болон энэ болондан Монгол Улсын консерваторийн мэрэгжлийн сургуулийн 9 дугаар ангийн сурагч Цэрэн Цоожийн Тэнгисийг урьлаа. Ширээний теннис, тулааны урлагийн спортоор хичээлдэг Тэнгис хөө 2015 оноос Монголын хүүхдийн ордны дууны дугуйланд суралцаж эхэлжээ.
Урлагт хайртай сэтгэлдэн хөтлөгдөж 2018 онд Монгол Улсын консерваторийн их хур хөгжмийн ангид элсэн орсон байна. Тэнгэсхүү цэцэрлэгт байх үеэс айл олон тэмцээн уралдаанд оролцож өөрийгөө сорьж хөгжин дэвшиж яваа юм. 2009 онд Сүхбаатар дүүргийн 51-р цэцэрлэгээс зохион байгуулсан бидний дуулал уралдаанаас 2 дугаар байр. 2014-2016 онд 35 дугаар сургуулиас зохион байгуулсан мөрөөдлийн аялгуу гоцлол дууны уралдаанаас тэргүүн байр. 2015 онд Монголын хүүхдийн ордны хүрэл медаль. 2017 онд уран жиргээ дууны уралдаанаас тэргүүн байр. А Монголын хүүхдийн ордон мөнгөн медаль. Алтан гадас. Олон улсын хүүхдийн их наадмын гоцлол дууны төрөлд хүрэл медаль. А Монголын хүүхдийн ордны 60 жилийн ойд зориулсан аз жаргалын эрэлчин хүүхдийн анхны дуурт гол дүрдэн дуулж борлдойн дүүрийг бүтээж 2018 онд Сүхбаатар дүүргийн шилдэг авьяаслаг сурагчаар шалгарч Япон улсад зохион байгуулагдсан олон улсын хүүхдийн их наадамд Монгол улсаа төлөөлөн оролцож 2019 онд UBS телевизийн Наша песня тэмцээний шилдэг оролцогч 2020 онд NTV телевизийн Бяцхан Мастер тэмцээнд дуурийн дуугаар тэргүүн барин шагнал. Ерөнхий сайдын нэрэмжит Эхорно Магтан дуулын дууны уралдаанаас дэд барин шагнал хүртжээ. Ингээ дүртад байвал дуусшгүй гавьяа шагналтай авьяаслаг хүү тэнгистэй хүүхдүүд танараг уулзуулъя. За сайн байцгаана уу хүүхдүүдээ. Тэгээд энэ өдрийн мэндийг хүргье. Хүүхэд байгаасаа 3 настайгаас дуулж эхэлсэн юм. Цэцэрлэгээсээ дуулж эхэлсэн. Тэгээд дүүргийн тэмцээнүүд ороод дуулдаг байсан. Сургуульд ороод нөгөө урлагийн хөтөлбөрт ороод тэгээд нөгөө гаднаас хүмүүс ирч үүдгэсэн. Тэгээд хүүхдийн ордны багш нар ирч үүгээд тэгээд намайг урьлахаар хүүхдийн ордон дүн төлбөргүй сурахаар байсан. Нөгөө хүүхдийн ордны салбар дугуйл ингээд нэгчээсэн байхгүй. Тэгээд тэрнэн дээр сурж агаад тэгээд нөгөө хүүхдийн ордны үндсэн төв салбараас нь ийм дуур яах гэж байна гэж багш нам гол дурдуулаач. Тоц манай алтай уя багш. Тэгээд Монголын хамгийн анхны хүүхдийн дуурд тоглуулж ирсэн. Борлдойн дүргээд нэг ядтай, нэг сэргэлэн цаваа хүүгийн найзуудаагаа хэн аварч гарч байгаа, ээжийнхээ төлөө явж байгаа тухай гарсан тийм дуур байсан. Хамгийн анх нэг Ариун Батрыг сонссон юм. Ариун Батрыгийн дуу чинь Монголын гаёж чиж байна. Тэгээд сонсоход яг тэр нөгөө Чайковскийн тэмцээнд орж ирсэн юм. Сонсон чинь надад нэг дотроос нэг гой мэдрэмж төрөөд шар ус босаад тэгээд хамгийн их дуурайр хичээлээ гэж бодоод дуурайр зүгээр өөрөөрө суралцж ирсэн. Хөгжмөөр хичээлхээс өмнө бол би нэг тогтмон биш сууж чаддгүй ингээл нэг хөдлөөддөг хөвгөлөддөг шүү дээ. Тим хөвгөлөд байсан. Тэгээд хөгжим тоглоо зогсоо дуу дуулаа зогсоор яг ингээд сууж сурах төлөвшлийг олтгол доо. Багш нараас л урам зориг авдаг та. Тэгээд магтаалаас урам зориг авдаг, шүүмжлээс бас урам зориг авдаг. Ирээдүйн зорилго бол дуурийн дуучин болох. Их хур нөөрэ миний одоо мөрөөдөлтөд хүрэх шат гэх юм да. Хөгжмийн мэдлэгтэй, онлын мэдлэгтэй дууч бас Монголд ховор байдаг болохоор онлын мэдлэгт хүний аваа тэгээд өөрөө дууч учраас хөгжмөө ойлгодог хэвчээ тэгээд хөгжмөө бас өөрөө тоглож сураа, хөгжмөө ойлгодог учраас тийм сайн дууч мал хэл гэж бодсон. Хүүхдүүдэд хандаж хэлэхэд өөрийнхөө мөрөөдөлтөд тууштай тэмцээрээ юу ч гарч ирсэн тэр яг өөрийнхөө дуртай зүйл дээр яваарай гэж хэлмээр. Төрүүлж төгсөн ээж авдаа тэгээ намайг өдөө хүртэл сургаж хүмүүжүүлсэн бүх багш нартаа баярлаа гэж хэлмээр. Тэнгэс хүүхдүүд та нарт Монгол улсын урлагийн гавьяа цөтгэлтэн төрийн шагналт хөтөлмөрийн Баатар Шарвын аав ээж 2000 дууг дуулж санардуулнаа.
хөгжим сонсох цаг. Энэ булан гараа Оросын хөгжмийн зохиолч Чайковскийн хүүхдийн цомог хөтөлбөрт зохиолоо сонсож байгаа шүү дээ. Өнөөдөр бид Өвлийн өглөө нэртэй бүтээлийг нь сонсох гэж байна.